За сайн байна уу? За сайн байна. За бидний нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан баярлалаа. За. Тэгээд өнөөдөр ажлаа та юунаас эхлэх вэ? За өнөөдөр шинэ 7 хоногийн эхний өдөр учраас тэгээд шинэ 7 хоногийнхаа шуурхайг хийгээд за тэгээд өнөөдөр өдрийн ажлууд байгаа тэгээд эхлэндээ. Өнөөдөр нэлээд одоо шахуу ажилтаа байгаа. За цаах уу те. За. Өглөө ер нь та хэдэн цагт тасдаг вэ? За би өглөө нэг 7:30 гээл босдгийг. Ажил дээр ирэхэд яг 8:40 мөч гээл хөрөөд ирдэг. За тэгээд л сонингоо гарчиглал тэгээд өдрийнхөө төлөвлөгөөтэй танилцаал тэгээд шуурхай болдог. Тэгээд шуурхайгаа хийгээл тэгэл бужигнаа авчдаг ажил. Тэгэхээр захим орчинд ер нь та хэр идэвхтэй гэдэг. Би бас таны пэйж хуудсыг харж байсан. Нилээн мэдээлэл бол цаг тухайд нөгөө л явд юм байл л дээ. Захим орчинд бол ерөнхийдөө донд зэрэгэл гэж хэлнэ дээ. Сахавсаа. Өөс. Цааваа. За. Өнөөдөр ажлын төлөвөө танилцуулдаг. За үдээс учраас шуурхатаа хэрэг газрын удирдлагууд шуургаад орно. Ордон дээр нарантай гишүүнтэй уулзалт тавуулсан байгаа. Тэндээс гараад Төв аймгийн намын байрны нээлтний урилга ирсэн байгаа тийшээ явна. Төв аймгаас ирэнгүүтээ гадаад харилцааны хамтын ажиллагааных намын 30 жилийн хойно талаар мэдээлэл хийнэ. Эрүүл мэндийн зөвлөлийнхэнтэй уулзалт тавуулсан байгаа 2 цагаас. Тэгээд дараа ардсан оюутны холбооныхаа ирж тань дээр төсөл танилцуулах юм. Тэрний дараа зам тээврийн харилцаа холбооны бодлогын зөвлөлийн 15 цагаас хурал заалтсан байгаа. Ардсан залуучууд холбооны танд мэдээлэл хийнэ гэсэн. Тэр цахим мөртөө цахим үнэлгээний талаар мэдээлэл хийх юм байл л. Тэрний талаар таны бичвэртэй чи бэлдээ тавьсан байгаа. Тэгээд цаг авсан иргэдтэй уулзах иргэдийн цагийг авсан байгаа. Тэгээд өөрөө Чехословак улсад суралцж байсан оюутан залуучууд юм донд юм бильярдны тэмцээнд байгаа. Тэгээд өнөөдрийн ажлын За. Хинтийн сонгуулийн асуудал, улсын хурлын 42 дугаар тойргийн нөхөн сонгуулийн асуудал одоо ингээд 4 сарын 20 сүүлээр буюу 5 сарын ихээр ингээд нам эвсэл нэр дэвшгээ илэрхийлэх гэдэг ингээд асуудлууд орж ирнэ. За тэрэн дээр ботоод тэр юуг сонгуулийн ерөнхий орооны 2 албан бичгийг 2 юм уу 1 албан бичгийг аваад яг эцсийн байдлаар танилцуулаарай. Тэн дээр ямар нэгэн логикийн хувьд гэсэн аман ямар нэг юм байж болохгүй. За хоёрдугаарт нь тэр үзэл баримтлалын сургагч багш бэлтгэх хамгийн анхны сургалт болно. Энэ сургагч багш нарын сургалтын дээр орох сэдвийн талаар хэдүүлээ өдөөс хойш нэг уулзъя. Чи цагаа хэлээд амар жаргал дарахтаа нэг яриад сая нөгөө нэг IDU-гийн чийлдэх хурлын мэдээллийг нь бас сөхөө дарах тэрийг байж байгаад хэдүүлээ нэг аваад тэгээ юмаа нэг эцлээд ярьчих. За ийм байна. Энэ ажлууд дээр анхаарч ажиллаарай. За би болохоор одоо бүлгийн хоролтой очиж мэндэл дарга үргэлжлүүлээд. За. Ийм хэмнүүдээ яриад тусчих. Шуурхаан дээр нөхөн сонгуулийн асуудал яригдж байна. Тэгэхээр энд ямар оролцоотой оролцох юм? За энэ сонгуульд бол арчсан нам онцгой ач холбогдол өгч оролцсон. Энэ улсын хурлын 42 дугаар тойрог гэдэг энэ бүхэл бүтэн тойрог одоо гишүүнгүүгээр нилээдгүй одоо хугацаа өөрөөлөө төр төлөөлөлгүйгээр нилээ хугацаа өнгөрлөө. Тэгэхээр энэ сонгуульд арчсан нам өөрийнхөө төлөөллийг өрсөлдүүлж ялт байгуулахын төлөө ажиллана гэдгийг хэлье. Тэгэхээр намын шинжилэл гэдэг
хийгдсэн гэж. Яг энэ шинжилэл иргэддээ, намын гишүүддээ яг яаж хүрч байна? Энд ер нь одоо намын гишүүд иргэд энэ шинжилгээг хүлээж авч байгаа байдал нь ер нь ямар вэ? Шинжилэлтээр үндсэн одоо 3 зорилго чиглэл тавьж орсон. За энэ нь юу гэхээр гишүүн төвтэй ийм нам болох зорилго тавьсан. Энэ хүрээндээ өнөөдрийн хүртэл бүх асуудлаа шийдэд явж байгаа. Одоо намын дарга, бүх шатны сонгуульд гишүүд, за тэр байтугай ерөнхийлөгчд нэр дэвшигчээ хүртэл бүх гишүүдээс асуудаг. За дээрэс нь бас манай нам дотор нэг хэсэг хугацаанд гацаад байсан энэ намын дотоод одоо эргэлтийн сонгуул буюу артацийн сонгуулийг бол байнга цаг тухайд нь ингээ явуулж байна. За хоёрдугаарт нь бол ерөөсөө бодлогын нам болёо гэдэг ийм зорилго тавьсан. Юу гэхээр улс их оронд иргэд рүүгээ чиглэсэн бодлогыг маш зөв зүйтэй бодлогыг маш сайн шүүлтүүрээр шүүж ингэж гаргаж ирээд түүнийг одоо бичиг баримт болгоод за эндээс хамгийн одоо сайн гэсэн одоо бодлогоодыг бид нар бүгдийг нь одоо цэгцтэйгээр арчилсан намын мөрийн хөтөлбөр болгож ард иргэдэд танилцуулаад ингээд энэ мөрийн хөтөлбөрөөрөө сонгуульд орж хэрвээ одоо ялт байгуулах юм бол цаашдаа баримталж ажиллах гэсэн ийм одоо зорилготой. За гурав дахь нь бол ер нь ардчлал гэдэг энэ одоо тогтолцоо цаашдаа Монгол оронд хөгжөөд явах юм бол улс орн маань ямар болох юм, иргэн ямар болох юм. Тэгээд эцэст үр дүн ямар байх юм гэдгийг бид нар энэ үзэл баримтлалын шинжилэлээр нэлээд сайн томьёолж өгсөн. Тэгээ одоо сүүлийн үед бас энэ эрх баригчдын зүгээс явуулж байгаа энэ харлуулах бодлого, за дээрэс нь ардчлалыг одоо муу, буруу тогтолцоо мэтээр ойлгуулах гэсэн ийм одоо бүхэл зүйлийн сорилтууд бидний өмнө толгорч байна. Тэгэхээр бид нар ямар ч тохиолдолд баруун төвийн үзэл баримтлал дээрээ өөрөөр хэлбэл хувь хүний одоо эрхчлөө, улс төрийн эрхчлөө, эдийн засгийн эрхчлөө, шудраг ёсны эрхчлөө, үндэсний эрхчлөө гэсэн ийм одоо эрхчлөөнүүдийг ард иргэдэд эдлүүлдэг. Энэ нь Монгол улсад одоо оршин тогтнодог энэ одоо зүг рүүгээ л тууштай явна гэдгийг бас илэрхийлж байгаа. За сайн байна да. Сайхан аварч байна. За би танд нэг ажлын хоёр асуудал танилцуулах гэж. Та хоёрд нутг руугаа явбоо. Нутг руугаа их явж байна. Би харин таны нэг алдаргааны ямиг нэг сонголт болгож явъя. Мөрийн хөтөлбөрийнхаа ажлыг одоо энэ хэмтийн сонгуультаар зэрэгцүүлээд хийж явах хэрэгтэй тийм ээ. Би зүгээр хувьдаа яг мөрийн хөтөлбөр бас нэмэр босч явах энэ манай улсын чинь хөгжлийн концепт бодлого ер нь жаахан буруу явж ирсэн байна. Төсвийн өмнө хуваарлалтанд бодлоготойгоо нийцээргүй явж ирсэн байна гэдэг дүр зураг харагдаад байгаа. Тийм учраас нөгөө хөгжлийнхаа загварыг бид нар яг хөдөө орон нутгаас илүү төлөхөө дараагийн 4 жилдээ явахгүй бол одоо яг байгаа газартаа л хүн одоо хамгийн таатай амьдардаг тэр нөхцлүүдийг бүрдүүлэхгүй бол энэ шилжиж төлөвлөгөөний дагаад Улаанбаатарын төвлөрөл утаа гэдэг энэ бүх проблемууд ерөөсөө тусахгүй байна. Тэгэхээр 333 энэ хууч явж ирсэн бас шинэ сум гэдэг сумын төвийн шинжилтийн төслөө шүү дээ. Энийг өшөө илүү төвлөрд болгоод нэг 100 сум дээр хэрэгжүүлэх гэсэн тийм загвар сумын жишг гаргах гэж захны алдархан дээр ажиллаж байгаа. Бүрэн утгаар. Тэгээ бүрэн утгаар нь үйлдвэр ажлын байрны асуудал, тэгээд тухайн сум одоо суурингийн эмнэлэг үйлчилгээний асуудал, боловсролын асуудлыг бүгдийг шийдэж өгчих юм бол энэ бол тэндээс хизээч хүмүүс нүүхгүйгээр харин эсэргээрээ тийшээгээ хүмүүс буцаж нүүх тийм зүйл бол болох юм байна гэдгийг нэг 2 жил судлаад загвараа гаргаад тэгээд энэ алдархан сумыг хийж байгаа маа. Яг одоо барууныхан шиг нөгөө сууриндаад аж ахуйгаа эрхлээл байж идэг болохоор ингэж иймэрхүү хөгжлийн шин загварыг ер нь гаргаж жишг болгож харуулъя гэж зорж энэ алдархааныхыг бий гэдэг. Тэгвэл энийг бол бид дараа нь бодлогоор яриад бүр цаашлуулад намынхаа мөрийг намынхаа мөрийг хөтөлбөрлөө яг иймэрхүү байдлаар яг нийгэм бодлогоо нөгөө бодлогоо гэмтсэн байдлаар цогцоор хэрэгцдэг ийм юм бол Монголд одоо байхгүй учраас манай улс ч хөгжихгүй шүү дээ. Тэгэхээр бид нар арчилсан намын ярлаа хэд ийм л нөгөө уялдаа холбоотой хооронд нь сайн одоо тооцоолж бодцсон ийм бодлого байж ич бидний мөрийн хөтөлбөр хэрэгжинэ гэж бодоод байгаа. За баярлалаа.
Завгүй өдөр нэвтрүүлэг төрийн ордноос үргэлжилж байна. Тэгэхээр өнөөдөр Ардсан намын бүлгийн хуралдаантай байсан. Гэхдээ хойшилж ах шиг байна те. Тэгэхээр энд бас төрийн ордонд орж ирснийх одоо Туваан даргаас бас улс төрийн нөхцөл байдалтай холбоотой хэдэн асуулт асууя гэж бодож байна. Тэгэхээр улсын их хурл тараа гэдэг юм эсэргүүцлийн жагсаал саяхан болж өнгөрлөө л дээ. Тэгэхээр тэр жагсаалын одоо үр дүн ямархуу байна. За өнөөдөр ордонд орж ирж одоо ажиллах хуваартай байдаг. Намынхаа одоо дөрмийн дагуу Ардсан намын одоо ерөнхий нарийн бичгийн дарга намыг улсын хурлд Ардсан намын бүлэгтэй холбох энэ одоо үргийг дөрмээрээ гүйцэтгэдэг. Тэгэхээр өнөөдрийн маань хуралдаа бас түр хугацаагаар хойшлоо. За тэгээд саяхан Ардсан намаас 4 сарын 5-ны өдөр эсэргүүцлийн жагсаал зохион байгуулсан. За энэ жагсаалын үндсэн одоо гол зорилго нь бол улсын хурлыг тараах гэдэг ийм одоо зорилго агуулад за энэ жагсаалаасаа бүгд энэ шаардлагаа танилцуулаад за мөн одоо намын удирдлагууд улсын хурлын одоо дарга ерөнхий сайд хоёрт албан шаардлага хөргүүлсэн байгаа. За үндслэл нь бол тодорхой. За тэгээд өнгөрсөн одоо хугацаанд ч гэсэн та бүхэн мэдж байгаа улсын хурлын Ардсан намын бүлгийн гишүүд өөрсдөө улсын хурлыг тараах шаардлага тавьж одоо гарын үсэг цуглуулж 15-6 гишүүн ингээд зурж явж исэн. Тэгэхээр яагаад тараа гэж байгаа вэ гэхээр 60 тэрбумын схемээр бүрдсэн. За тэгээд энэ нэг 52 орчим гишүүн энэ жижиг дунд үйлдвэрийн зээлтэй холбоотой асуудалд одоо холбогдсон. За дээрэс нь мөн одоо эрх хөрөгч хүчин бол өнөөдрийн одоо ард түмний амлж гарч ирсэн сонгуулийн амлалт мөрийн хөтөлбөрөөр огт хэрэгжүүлэхгүй байгаа учраас ингээ ажиллаа хийж чадахгүй байвал одоо тараа гэдэг ийм шаардлагыг тавьсан. Дараагийн одоо сонгуулийг зарлж энэ чаддаг улсууд нь ажиллаа хийх гэдэг энэ шаардлагыг бид нар хөргүүлсэн байна. Тэгэхээр улсын хурлын гишүүн Бацаандан болд нарыг намаас хөөх шийдвэр гаргасан. Тэгэхээр энэ бас шинэ дүрмэндээ яаж тусгасан байдгийг зарим нь бол эсэргүүцэлтэй хандж л ах шиг байна л да. За ер нь бол манай намын дүрмэн дээр энэ хариуцлагын асуудал нэлээд сул ийм маягтай байсан. Ёс зүйн хариуцлагч тэр за дүрмийн дагуу хуулийг хариуцлагч гэсэн сул байсан. Тэгэхээр яадаг вэ гэхээр хүмүүс энэ намын гишүүн энэ намаас улсын хурал болон бүх шатны сонгуульд нэр дэвшээд дүрмийг нь хүлээн зөвшөөрсөн хэрнээ дур дураараа тоглоо явчихдаг. Энэ байдлыг халыг шин дүрм маань нэлээд хариуцлага талдаа бол хатуу болж өгсөн. За энэ хүрээндээ ч гэсэн бид нар энэ намынхаа одоо бодлого шийдвэр өөрөөр хэлбэл намын улс төрийн зөвлөлийн шийдвэрийг дагаагүй эсрэг одоо байр суурь илэрхийлсэн гишүүдтэй хариуцлага дүрмийн дагуу тооцсон. За дүрмийн дагуу бол үндсэн дүрмийн хорооноос хороо хуралдаж асуудлыг нь авч үзээд хариуцлага тооцох юм одоо нөхцөлийг нь гаргаж ирээд намын дарга эцсийн шийдвэрээ гаргадаг байгаа. За энэ удаагийн намын даргын шийдвэрээр улсын хурлын гишүүн Бацаандан намаас намын бүртгэлээс хасах болд Мурат нарт бол намын одоо нэр дээрээс улс төрийн болон одоо ямар нэгэн албан тушаалд нэр дэвших эрхийг нь 4 жил хүртэл хугацаагаар хасах гэсэн ийм одоо шийтгэлийг оногдуулсан. За энэ бол бүгд дүрмийнхаа дагуу л явж байгаа. Тэгээд дүрмээ биелүүлээд дагаад мөрдөд явах нь явна үз. Явахгүйд нь бол бид нар хариуцлага тооцоол явна. Тэгэхээр хариуцлага гэхээр бас улсын хурлын гишүүд одоо ажиллаа хийхгүй мөрийн хөтлөрөө биелүүлэхгүй байгаа тохиолдолд 4 жилийн хүлээхгүйгээр одоо тий эргүүлэн татдаг байя гэсэн тэр санал санаачлагыг танаа намаас гаргаж ирсэн л да. Энэ яагаад зогсож вэ? За энэ бол явж байгаа энэ одоо хуулийн төслийг манай намын дарга эрдэнэ дарга боловсруулад улсын хурл дөргөн барьсан байгаа. Тэгэхээр энэ одоо хилцүүлэх энэ шатандаа явж байгаа. Өөрөөр хэлбэл хариуцлагатай байлгыг хариуцлага алдвал эргүүлэн татдаг байя гэсэн энэ хууль байгаа. Тэгэхээр энэ хууль цаашаа хилцэгдээд явах байхаа гэж бодож байна. Тэгэхээр ихэнх улс орнд бол ажиллаа хийж чадахгүй байгаа улсын хурлын гишүүдэд хариуцлага таасдаг. Гишүүд нь өөрсдөө буруу зүйл хийвэл уучлалгүйдэг ийм тогтолцоо байна л да тий. Ёс зүй гэсэн үг л дээ. Тэгэхээр манай гишүүдийн хувьд бол энэ тал дээр асуудал байна. Үнэхээр уучлахгүй чадахгүй л байгаа шиг харагдаад байна л да. Манайхан бол одоо гишүүд маань эрх хөрөгчд маань өөрсдөө дэндүү том бодсон байна. Уг нь бол одоо арчил хөгжсөн энэ парламентод ёс хөгжсөн өндөр хөгжсөн улсуудад бол нэг одоо жижигхэн асуудал болгон дээр л ард түмнээсээ сонгогчдоос уучлал гуйдаг байгаа. Тэгэхээр цаашдаа энэ жишиг бол зайлшгүй хэрэгжиж явах ёстой. Ёс зүйн болоод дүрмийн хуулийн хариуцлагыг өөрсдөөсөө эхэлж хэрэгжүүлдэг байх л шаардлага үүсэж байгаа. За баярлалаа. Танд өнөөдөр 3 хүн гэсэн
ажлын талаар танилцуулах гэж оролцсон оюутны холбооны багийнхан маань ирлээ. За нэгд хүндсэн асуудал оюутны спортын их наадмыг ардсан оюутны холбоо байгуулагдсан цагаас ажилуулгын хавар боломжлол зохион байгуулж байгаа. За үндсэндээ оюутны спортын их наадам бол Монголын оюутнуудыг хамарсан хамгийн том одоо юм оюутны наадам болж одоо хувирсан байна. За та эдгээр ажил гэсэн амжилт хүсье. За. Өнөөдөр бол таны хувьд бол нэлээд завгүй ачаалттай өдөр байх шиг харагдаж байна. Тэгээд маш их уулзалтууд төлөвлөгдсөн байдгийм байна. Тэгээд энэ уулзалтаас гарч байгаа шинэ одоо биднэрт бол айгүй шинэ мэдээллүүд болж ирж байна л да. Тэгэхээр энэ холбоотын үйл ажиллагаанд бас нам ямар байдлаар оролцдог юм бэ? Ардсан намын үндсэн дүрмэнд намын одоо дэрэгдэх байгууллагууд буюу ардчилсан ахмадын холбоо энд эмэгтэй 55, эрэгтэй 60 наснаас дээш бүх намын гишүүд хамрагддаг. За дээрэс нь ардчилсан эмэгтэйчүүдийн холбоо гэдэг бүх эмэгтэйчүүд маань ардсан залуучуудын холбоонд бол намын дүрмийн шин заалтаараа 39 хүртэл насны бүх хүмүүс ордог. За ардчилсан оюутны холбоо гэдэг нь бол 25 нас хүртэлх бүх одоо хүмүүс маань ингээд ордог юм дэрэгдэх байгууллага маань үйл ажиллагаагаа явуулдаг. За тэгээд ер нь бол намын шинжлэлийн хүрээнд энэ дэрэгдэх байгууллагын удирдлагуудыг бүх орон даяар бүх одоо гишүүдээс санал авч сонгогддог болгосон. Энэ сонгуулаа явуулахдаа артаацын сонгуул явуулж нэр дэвшиж энэ хүмүүс нь хоорондоо бүх газруудаараа явж өрсөлддөг юм маш юм өрсөлдөөнтэй сонгуул болдог болсон. За тэгээд гарч ирээд хийж байгаа үйл ажиллагаа ч гэсэн яг саяын таны хэлсэн шиг маш олон төрлийн үйл ажиллагааг одоо өдөр тутам ингэж хийж идэг. Тэгэхээр бид нар бол энэ дэрэгдэх байгууллагуудынхаа үйл ажиллагаанд бол нэлээд сэтгэл хангалуун байдаг. Ягаад гэвэл одоо яг тухайн одоо өөрсдийнхээ харьяалах секторынхаа хүрээнтэх асуудлуудаа яриад тэгээд тэднийхээ дунд ажил зохиох гэх мэт юм байнгын төлөвлөгөөт ажлууд нь явагддаг. Тэгээд өнөөдөр бол 7 хоногийн эхний өдөр учраас ингээд бүх асуудлуудаа 7 хоногийнхоо сарынхаа төлөвлөгөөтэй ажлуудаа ингээд ярьж байгаа. Тэгэхээр маш их сонирхолтой асуудлууд өдөр болгоно одоо гарч ирж байдаг да. Тэгэхээр таны хувьд бас эмч мэргэжилтэй. Тэгэхээр дараагийн төлөвлөсөн ажил бол эрүүл мэндийн бодлогын хорооныхонтой уулзгаар байгаа тий. Тэгэхээр энэ дээр бол ямар асуудлууд яригдах уу? За ер нь бол ардчилсан нам бодлогын нам болно гэдгийнхээ хүрээнд бол бүх одоо Монгол Улсын засгийн газрын бүтцийн дагуу өөрөөр хэлбэл одоо бодлогын 16 зөвлөлттэй байдаг. Энэ нь бол одоо сүүдрийн засгийн газар маягтай ингэж үйл ажиллагаагаа явуулдаг. Тэгэхээр манай намын одоо эрдэмтэн төрийн өндөр албан тушаал сайд дэд сайд төрийн нарийн хийжсэн газрын дарга яам одоо тамагт ажиллаж исэн агентлагийн даргаар ажиллаж исэн хүмүүс ингээд яг өөрсдийн салбараараа бодлогын зөвлөлд харьяалагдаад тэгээд тэр одоо салбарынхаа асуудлуудыг тулгамж байгаа асуудал юу байна? Өшөө цааш нь хөгжүүлэх шийдэх тийм бодлогын асуудал юу байна гэдгийг гаргаж тавьж яадаг. Тэгэхээр одоо бас өнөөдөр хуваарийн дагуу 2 бодлогын зөвлөл бид нар дээр ирж нэг нь бол бүр хуралдаанаа зохион байгуулах хуралдаандаа урьсан нэг нь бол манай эрүүл мэндийн бодлогын зөвлөлийн одоо тодорхой асуудлаар зөвшөлтсөөр ирж байгаа. Тэгээд одоо хэдүүлээ уулзаад бас яг асуудлаа яриад сонсоод явчих гэж бодож байна. Дараагийн бодлогын зөвлөлийн хуралдаанаар аль асуудлыг орох уу, ямар төвшөнд ярих уу, чи нэг тэрийг хэлээ танилцуулчих та. Тэгээ дараагийн бодлогын зөвлөлийн хурлаар энэ эм хоолнос вакцины шин технологитой холбоотой миний хариуцсан юм. 8 дугаар асуудал ярих юм байна те. Тий. Сүүлийн үед хүмүүс их бухимдалтай болсон билээ. Нэмийн үн бол талийлаа. Одоо нөгөө даралтны эмээ авч ууж чадхаа байлаа. Маш өндөр өртөгтэй боллоо. Хөнгөлт байхгүй, хөнгөлт нь байсан ч гэсэн маш бага гэл ингээл яриад байна. Тэгэхээр энэ дээр хэдүүлээ энэний дараагийн бодлогын зөвлөл дээр бас оруулаад тэгээд энэ зохицуулт руу төрлөө бас нөгөө амраасад нөгөө юу
транс тосны бүр хууль мойл боловсруулсан тэрэн шиг хэмжээнд эрх зүйн акт тал руу жоох явуулж өгүүл яадаг тэр бодлого юм. Тэгээд энэ дээр юм ханган нийлүүлэхийн өөрсдийнх нь нэмэлт үн орцсон дээр нь эмийн сангийн өөрийнх нь нэмэх ёстой нэг процент байгаа юм л да. Тэгээд тэр процент бол одоо хувь бол манай Монголд асар өндөр байгаад байгаа юм. Хэлв. За ер нь бол хамгийн одоо дээдл нь нэг 10% хавцаал байд юм уу да. Гэтэл манайх бол одоо бараг 30-40% болсон ба. Зарим хувьд бол 50% нэмж байгаа шүү дээ. Эмийн сангууд энэ дээр бол ямар ч одоо хяналт тогтолцооны ямар нэгэн хяналтгүй л ингэ явж байгаа. Тэгээд энэ олон юмнууд Монгол улсад хүссэн үнээрээ орж ирээд байдаг. Энэ болон дээр бие даасан өөрсдийн бодлоготой байхаас өөр ямар ч гарцгүй юм байл л дээ. Гадны олон байгууллагууд тэгж зөвлөсөн байдаг юм байлээ. Монгол улсад бол эмийн үн дээр бол тусгай бодлого хэрэгтэй юм байна гэж. За тэгвэл хэдүүлээ дараагийн уралдаараа яг энэ эмийн үнийн бодлогоо тэгээд бас энэ эмтэй холбоотой зохицуулт юу вэ? Тэрийг судлаад ярилцаад тэгээд ер нь цаас болох тал дээр нь ажиллаад тийм ээ. Тэгээд энэ зохицуултыг хийхэд төр ямар зохицуулт хийх ёстой гэдэг талд нь хийхгүй л одоо манайх гэхтэл одоо би 2 хөвшөндөө авч өгдөг даралтны эмийг ингээл нэг 3-4 сар тутамд л үн ингээд нэмэгдээд байгаа байхгүй. Багаар тий. Багаар тэгээд нэмэгдээд одоо бол маш өндөрөнтэй болсон. Тэгсэн. За тэгвэл их чинь цаасаа бэлдээд ороод ирэх үү? Тэгээ. Таа ч гэсэн ерөнхийдөө нэг мониторинг хийгээд тийм ээ. Тэгээ. Тэндээс гараад Төв аймгийн намын байрны нээлтний урилга ирсэн байгаа тийшээ явна. Тэгээд 100 мод төвд ийм сайхан одоо шинэ өргөөнд манай аймгийн нам үйл ажиллагаагаа явуулж байна гэдэг нь бол бас нэг ахиц дэвшил шинэ өнгө юмаа гэж ингэж харж байгаа. Өнөөдрөөс хойш нэг жил гарахны дараа Монгол улсад 2020 оны сонгуул болон саяхан 16 оны сонгуул болоод дуусч ирсэн боловч даруй маш урд өнгөрч байна. Тэгэхээр бидний өмнө бол энэ төв хэмээх сайхан нэртэй энэ нутагт арчлыг мандуулахын үүрэг хүлээж байгаа. Энд та бүхний ялангуяа манай сумлын удирдлагуудын аймагуудын удирдлагын зөв ажиллагаа зөв зохион байгуулалт шаардлагатай. Тэгээд энэ дээр бид бүхэн сэтгэл нэгдэж эрвээхээр ажил чадвал энэ ажлынхаа ард гарнаа гэдгийг бас хэлье. Төв аймгийн ардчилсан нам шинэ байрныхаа нээлтийг хийж байна. Орон нутгийн одоо намын бодлого үйл ажиллагаа ер нь ямар явж байна, идэвхтэй байж чадж байна уу? Энэ тал дээр бас та ерөнхий нарийн бичгийн даргын хувьд бас ямар бодолтой байна? Намынхаа дунд бол анхан шат руу маш их анхаарч ажиллая гэдэг ийм зорилт тавьж ажиллаж байгаа. Тэгээд энэ ажлын хүрээнд өнөөдөр манай Төв аймгийн ардчилсан намын одоо шинэ байр 100 мод одоо суманд нээлттэй хийж байна. Тэгээд үүнийг дагаад бас цаашдаа манай одоо сумдын намын байрнууд жишээлх юм Төв аймгийн Мөнгөн морь сум гэхэд бид хэд намын байрны ажил Баян цагаан сумд гэдэг ингээд байрнуудаа үргэлжлүүлэн одоо ашиглалтанд оруулаад явна. Тэгэхээр ер нь бол аливаа намын хувьд энэ гишүүд орж гарч явах, за дээрэс нь иргэд орж ирж санал бодлоо хэлэх, янз бүрийн сургалт, семинарт хамрагдахад энэ байрны асуудал маш чухал байдаг. Тэгэхээр энэ хүрээнд бид нар өнөөдөр энэ аймгийнхаа намын байрыг нээгээд байж маш одоо сэтгэл өндөр байна. Сая энэ нээлтэн дээр бас нэлээд олон гишүүд шинэ гишүүд намд эсэж үнэмлэхээ гардаж авч байна л та. Үүнтэй зэрэгцээд бас өнгөрсөн 7 хоногт хэдэн гишүү намаасаа гарлаа гэсэн юм мэдээлэл хүртэл хийжсэн. Тэгэхээр энэ намын энэ шинжилгээний бодлогыг ер нь яг гишүүд маань өөрсдөө яаж хүлээж авч байгаа. За ер нь бол манай намын одоо үүд хаалга бол бүх одоо манай намын дүрмийг уншаад хүлээн зөвшөөрсөн. Бидэнтэй үзэл баримтлал нэгтэй бүх хүмүүст одоо нээлттэй байгаа. Тэгээд саяхан бид нар намын 9 дугаар хурлаар намынхаа үзэл баримтлалыг баталсан. Тэгэхээр энэ шинэ одоо шинжилж найруулсан үзэл баримтлалыг маань бас хүлээн зөвшөөрөөд
гишүүд нэлээд олноороо манай намд одоо элсэж байна. Энэ намд орж элсдэг процесс бол өдөр болгоно л байнга ингээд намын байруудаар анхан шатны нэгжүүдээр явж яадаг ийм процесс. За мэдээж бас бидний хувьд бол ард иргэдтэй өөрсдийнхөө үзэл бодлыг чөлөөтэй илэрхийлэх, сонголтоо өөрсдөө их эрх мэдлийг нь анх одоо олгож исэн ийм намын хувьд бол хүмүүс бас гарах нь бол тэр хүмүүсийн өөрсдийн одоо сонголт шийдэл байдаг. За тэгээд бас орох бидний игнэнд нэгтгэн ч гэсэн энэ хүмүүсийн одоо шийдвэр байгаа. Тэгээд өнөөдөр манай намын одоо игнэнд бас ахмадууд орж ирж байгаад би бас хувьяасаа их баярлж байна. Яг тэгэхээр ахмад хүмүүс бол бүх одоо зүйлд уул суурьтай нэгэн тийм одоо прагматик байдлаар ханддаг. Тэгэхээр ийм хүмүүс намын энэ шинжсэн үзэл баримтлалыг сайн болж, давуу болж, зөвшөөрч ингэж орж ирж байгаад бол талархаж байгаа. Тэр чинь гадуур хооллохгүй, хооллох зав багтай байдаг учраас энэ ажил дээр ингээ хоолыг ингэж хийчихдэг. Тэгээд одоо ингээд хоолой мэтрэлийг завтай өдөө бэлдээд зав байхгүй бол одоо манай гэрүүлийн хүн бэлдээ өгч юм уу. Тэгэхээр зөв хоол тэгээд хоолой ингэж хийгээд хийчихдэг. Гадуур хооллоод зав байдаг болохоор ингээд хоол хийгээд тийшээ гарч ажиллая гэдэг тэгээд энэ таалагдаа. Манайдаа чинь хийгээгүй хүн те хоол бол голохгүй. Тэгээд би өөрөө дуртай одоо хийгээд өгөхөд дагаад ичдэг. Завгүй өдөр нэвтрүүлэг үргэлжилж байна. Нэвтрүүлэгт оролцож байгаа Ардчилсан намын ерөнхий нарийн бичгийн дарга Туваан хурлын танхимд зам дээрийн бодлогын зөвлөлийн хурлыг хийж байна. Тэгэхээр Ардчилсан намын хувьд бол 16 бодлогын зөвлөлттэй юм байна. Тэгэхээр өнөөдрийн хувьд бол 2 бодлогын зөвлөлттэйгээ уулзаж бас тодорхой шийдлүүдийг гаргаж явах шиг байна. Бидний нэвтрүүлэгт анхаарлаа хандуулна. Та бүхэнд энэ өдрийн мэнд дахин хүргэе. Улаанбаатар хотод одоо Чингис хаан олон улсын нисэх буудал үйл ажиллагаа эрхэлж байгаа. Хөшгтийн хүндэд баригдаж байгаа шинэ нисэх буудлын талаар тавч танилцуулга хийя. Хөшгтийн хүндийн төслийн эхний үе шат бол 2013 онд эхэлсэн байгаа. Жилд 3-4 сая зорцогч 6 хүзүүвчтэй олон улс орон нутгийн энэ терминалын хамт баригдсан. Чин уг нь 13 онд манай засгийн үед анх те шавын тавиад эхэлсэн те. Тэгээд миний санаж байгаагаар бол 17 онд ашиглалтанд оруулж дуусгана гэдэг. 17 оны эхний агаст 1 сард те. Одоо өнөөдөр 19 оны хавар те. Тэгээ 2 жил 3-4 сар өнгөрцөн байна. Тэгээд энэ хугацаанд ашиглалтанд ороогүй байна нэгдүгээр. Одоо яг хизээ ашиглалтанд орох юм. Тэр нь тодорхой хугацаа байх уу? Би бол баг энэ сонгуул Монголыг хүлээгээд ч байгаа юм уу? Эсвэл яагаад байгаа? Эсвэл бүр тонгуул давхаарч юм шиг заримдаа яригадаад байгаа. Тэгэхээр маш их хүлээлттэй байгаа. Тэгэхээр чи эн чинь ингээл бүр нэг 2-3 сараар биш 2-3 жилээр ингээл хойшлоод яваад өгдөг. Энэ дээр бол танаахан бас нэг шаардлага байт юм уу? Тооцоол гаргаад бүр бодтойгоор асуудлыг тавиул яасан. Ялангуяа энэ зүгээр ихний хардталт нь бол сонгуулийн өмнө нээх гээд байгаа юм уу? Эсвэл одоо яах вэ? Эн чинь 3 жил хоцорно гэж тийм одоо тооцоолдгүй прожект гэж юу байх юм бэ те. Тэгэхээр тэрний 200 хүний зардал, урсгал зардалд ороо хийж сард 200 сая шүү дээ. Тэгэл нөгөө хүүгийн зардал тэгэл явахар чинь сая Туваан дарга хэлснээр нэмээд хэлэхэд энэ 40 жилийн дараа төлж барагдуулах зээл аргагүй бидний одоо үр хөвгт ачцээ төлөх энэ чинь бол Монгол үндэсний аюулгүй байдал нөлөөлөх хэмжээний маш том зээл тий одоо хүүдага тэрүүм шахна 40 жилийн дараа төлөх бид нар чинь төсвийн мөнгөөрөө барьсангүй хандвийн мөнгөөрөө барьсангүй өөр үлдээж байгаа байхгүй. Тэгэхээр энэ
энэ дээр бол ардчилсан бол маш анхааралтай ажиглаад саяны таван даргын хэлснээр бид бас энэ засгийн газарт шаардлага хөрвүүлт юм уу? Ямар ч гэсэн түмэн олондоо энэ талаар сонирдуулах нь бол зүйтэй тийм ээ. Бидний нөгөө Чингис бонд гэж алуулаад байдгийг чинь тал те 50% нэгтэл яг энд ингээл тэгэл 3 жилээр төслийн хугацаанд сунаал урсгал зардал хүүндээ шатаал байж идэг бол Худалдаа үйлчлэгээ үйлчлэгийн маш том төвхөн зах болсон байна шүү дээ. Энэ шинэ нисэх онгоцны буудлыг бол бид бүгдээрээ л хүлээж байна тий. Тэгээд Төв аймгийн хөгжлийг бас шин шатнд гарна гэж бас олон хүмүүс хүлээлттэй байна. Дагуул хот бий болно гэд сайхан амлалтууд ярьж ийн л та. Тэгэхээр танаа намын зүгээс бас энэ дээр ямар бодлого чиглэл баримталж ажиллаж байна вэ? Энэ одоо байрлалын давуу тал гэдэг юм Төв аймагтгийнханд маань одоо ирэх юм нөхцөл байдал бүрдээд байна. Түүний нэг нь энэ өнөөдрийн бидний энэ хажууханд зогсож байгаа хошгийн хөндийн нисэх онгоцны одоо шинэ буудлын барилга байгаа. Тэгээд энэ хошгийн хөндийн нисэх онгоцны буудлыг бол анх 2013 онд шинжлэлийн засгийн газрын үед шавыг нь тавьж эхлүүлж байсан. За тэгээд 2017 онд ашиглалтанд оруулахаар за мөн одоо Японы засгийн газрын одоо зээлээр хөнгөлөлттэй зээлээр өөрөөр хэлбэл 630 сая Америк долларын зээлээр энэ төслийг анх одоо хэрэгжүүлж эхэлсэн. За тэгээд өнөөдөр бас энэ цаг хугацаа нь өнгөрөөд байгаа боловч бас ашиглалтанд ороогүй ийм байдалтай 2 жил хэртэ ингээд болж байна. Тэгэхээр энэ одоо хугацаа алдна гэдэг бол их одоо хэцүү тийм ээ. Өөрөөр хэлбэл тухайн одоо зээлийн мөнгөний хүүн яваад байна. За дээрэс нь энэ хооронд урсгал зардал нэлээд явна. За дээрэс нь бас арт түмэн энэ шинэ нисэх онгоцны буудалдаа буух тийм ээ. Энийг ашиглах юм хүсэлтэй л байгаа. Тэгэхээр аль бол хурдаа ороосоо л гэж бодож байна. Төв аймгийн хөгжлийг бас яаж харж байна? Ер нь энэ шинэ одоо онгоцны буудал ашиглалтанд орсноор бол Төв аймгийнхэн ч хүлээлттэй байна. Тэгээ энэ дагуул хот гэж газар нь хүртэл үндэ ороод эхэллээ шүү дээ. За энэ Богдөнжин гарав уулын маань өвөрт манай Төв аймаг байгаа. Тэгэхээр энэ өвшгийн хөндийгээд энэ сайхан хөндийд энэ нисэх онгоцны буудал ирсэн. За тэгэхээр энэ нисэх онгоцны буудлыг дагаад бол одоо бүхий л улс оронд дагуул хот бол үүсдэг. Одоо бидний монголчуудын хамгийн сайн мэдэх бол Солонгосын Инчоны нисэх онгоцны буудлыг дагсан тэр Инчон хотын хөгжил байна тийм ээ. Тэгэхээр энэ нисэх онгоцны буудлаа дагаад Aero City гээд одоо цаашдаа хөгжөөд энэ буудал дагсан хот хөгжих юм төлөвлөгөөтэй байгаа. За дээрэс нь бас яг энэ аймагасаа цаашлаад Майдар хот энтер гээд нэлээд тийм ирээдүйн хөгжил бол Төв аймаг руу хөгжинэ гэж ингэж харж байгаа. Тэгэхээр манай Төв аймагчууд бүгд энэ одоо сайхан бүтээн байгуулалтанд оролцож байгаа. Энэ бүтээн байгуулалтыг бас хүлээж байгаа. Тэгэхээр би ч гэсэн бас нутгийнхаа аймгийнхаа хүмүүсийн нэгэн адил энэ бүтээн байгуулалтыг хурдан ороосоо гэж яарч байна. За тэгээд энэ дээр тэр эзэмшлийн асуудал цаашдаа одоо энэ буудлыг менежментийг нь хийж авч явахын асуудал гэдэг дээр бол дэндүү удаж байна. Тэгэхээр энэ удах тусам Монгол улсад ашиггүй энэ ажлаа хурдан сайн хийгээч л гэж бас энэ завшааныг ашиглаж хэлмээр санагдаад байна. Олон улсын ардсан холбооны гүйцэтгэх зөвлөлийн хурал жилд одоо 1-2 удаа тогтмол болдог. Энэ удаагийнх нь ингээд Латин Америкийн одоо гол орнуудын нэг Чилд болж байгаа. Энэ удаагийн хурлаар 2 гол юм ярьж байгаа л тагнамжинд 2 хэсэг тоогдоод эхнийх нь Чил бол манайтай адилхан асар их байгалийн баялаг тэр дотроо зэсийн юутай. Тэгээд тэр бол байгалийн баялаг зөв ашиглаад одоо хөгжлийн аюул өндөр түвшинд одоо яаж хөрж болдгийг амьдад одоо бодит жишээ болж харуулж байна. За хоёрдугаарт нь Венесуэлийн одоо асуудлыг тэнд тусгайлан хилцсэн. Венесуэлээс одоо бүр нэг парламентын гишүүн. За тэгээд тэр одоо энэ эвлэрүүлэх комиссийн дарга тийм эмэгтэй нууцаар эх орноос нууцаар гарч явган нүцгэн явж ийж өөр Колумбус ороод тэндээсээ одоо унаан цууж энэ хуралд ирж оролцож байгаа. Тэгээ тэр хүн эмэгтэй одоо Венесуэл болсон явдлыг ярьж байна л да. Тэгээ тэр нэг Монгол холбоотой нь юу гэхээр 20 жилийн өмнө Венесуэл ямар улс байсныг та нар мэдж байгаа. Тэгээд энэ тэр үед одоо
энэ популист энэ Hugo Chavez гэж хүн гарч ирээд ард түмний төлөө ядуу хүмүүсийг төлөөлдөг биднийг одоо энэ гадныхан мүлжижийн гадны өрөнгө оруулалтыг зайлуулна бүх юмыг улсын мэдэл давна ард түмний одоо өдөн татна гэдэг амар тийм популизм юу яриад зас ирэхэнд гарч исэн. Тэгээд сөрөг хүчнээ дарж эхэлсэн. Тэр үед одоо бид нэр Америк болоод өгчөнгөө орнод хандаж өсөлт тавьж исэн. Энэ ингэж цаашаа болохгүй. Энэ ингэж магмах явсаар хагаад сүулдэ болохоо байх юм байна шүү гэдгийг одоо тэр үед анхааруулж хахад тэр үед одоо хангалттай одоо авч үзээгүй. Энээс болоод 20 жилийн дараа одоо юу болсон гэвэл улс орон бол үнэхээр байхгүй болсон. Мөнгөнийх нь одоо ханшин хэдэн 100 мянган унтсан тий. Тэгээ эдийн засаг нь будаа болцсон. Одоо хотууд нь одоо хүн ам нь усны хангамж байх ажиллагаа байсан. Эмнэлгийн ажиллагаа байсан. Зөвхөн юу биш, тог биш одоо ийм байдалтай болсон. Одоо 4-5 сая хүн энэ хажуугийн улс орнууд дөрвөөд гарцсан. Тэгээ одоо асуудлыг шийдэх гэхээр зэрэг одоо игүүл иргэний дайнаар шийднэ. Одоо эсвэл их одоо их сайн ярьж ивэр шийдэх нэг арга байна. Одоо энэ төлөө бид нэр ажиллаж байна. Одоо иргэний дайны яг ирмэг дээр байна. Энэ бол зөвхөн нэг орны асуудал биш, энэ бүсийн асуудал. Дээрээс нь хэрвээ том орнууд Орос, Хятад ингээ Америк орчих юм бол энэ дэлхийн хэмжээний хямрал болохоор ийм байдал үүсчихэд байна гэх. Тэгээ тэрийг юунаас авах бол манад бас анхаарал сурамж авах нь бай. Эхний шинж тэмдгүүд манад илрээд байгаа шүү дээ. Бай. Тэрийг бол бид нар анх зөв ойлгож эхнээс нь одоо манай нам л одоо гол энэ дээр бол анхаар тэмцэж олон нийтийн анхаарлыг хандуул тийм ээ их ёстой байна гэдгийг тэр хурлын юунаас бол мэдрэгдчихэв. Тэгээ хурлын үеэр нөгөө энэ манад бол хурлынхаа юуг ярьлаа. Тэгээд энэ урилгуудаа бүгдийг хүмүүс тараагаад тэгээд юу яа хамгийн нөгөө зовлонтой яг 12 сарын 4-өөс 6-нд IDU-гийн том форум Вашингтон болох юм. Тийм бид. Тэр хугацаагаа яг тэр хурал дээр зарлаад тэгээ болж игэл та нар энэ хурлаа жоо хойшлуулаач. Тэгээ яг бид нэр тэрийг нь яг өөрсөнд бас ашиглаад бид нар үнэхээр одоо манай Монголд бас арчил хүнд байдал ороод байна. Асуудал үүсээд байна. Бид нар ийм учраас заавал энэ хурлыг одоо хийх хүсэлтэй байна. Тийм учраас бид хурлынхаа хугацааг бол өөрчилъё. Энэ одоо хурал та бүхнийг одоо эрхийг өрж байна. Аль болохоор оролцооч гэдэг. Тэгээд бид нар хугацааг нь өөрчлөөд аюугаа дараа нь та нарт мэдэгдээгээд урилгуудаа тараагаад өгсөн. Тэгээ манайх бол нааша 4 сарын ихэр хийчихд бол гайгүй ч л тийм. Яг манай нөгөө намын байр чинь намын байр гэж болж байгаа. Тийм. Тиймэрхүү яриа өөрөөтэй боллоо. За баярлалаа. Намын 30 жилийн нэлээд олон асуудлууд яригдчих шиг байна. Тэгэхээр нам бас энэ хугацаанд намын дүрмийн шинжиллийн давалгаа гэд нэлээд олон аянууд үргэлжлээд явж шиг байна. Тэгэхээр энэ талаар хоёлаа яриагаа эхлэв. 1989 оны 12 сард Монгол оронд ардчилсан хувьсгал анх одоо өрнж ялж байсан. Тэгэхээр энэ одоо түүхэн 30 жилийн хойг энэ жил бид нар тэмдэглэх хүрээнд энэ жилийн маань бүх ажлууд төлөвлөгдсөн байгаа. За тэгээд бэлтгэл ажлын хүрээнд нэлээдгүй ажлуудыг бид нар хийж байна. За мөн одоо намын 9 дугаар их хурлаар үзэл баримтлалаа шинжилэн баталж чадсан. За энэ үзэл баримтлалынхаа одоо танилцуулга сургалтын арга хэмжээнүүдээ явуулна. За мөн энэ 100 энэ жилийг бид нар залуучуудын хөгжлийг дэмжих жил болгож зарласан байгаа. Тэгээд энэ хүрээндээ 5 бүс нийслэл гээд нийтдээ 6 бүсийн одоо чуулганыг зохион байгуулна. За мөн өнгөрсөн жил Монголоо сонсъё, гишүүдээ сонсъё гээд 2 том үндэсний аяныг зохион байгуулсан. Тэгэхээр энэ аяны үргэлжил энэ жил энэ хавар энэ одоо намар бас дахин үргэлжлэнэ. Ер нь бол нэг нь үзэл баримтлалаа танилцуулах аян байна гэдэг ингээд нэлээд одоо том ажлууд явж байгаа. За мөн эх жилийн 2020 оны 4 сарын 7-нд ардчилсан намын одоо яг нам гэдэг энэ байгууллага үүссэний 30 жилийн яваална. Тэгээд энэ ойдоо зориулсан бид нар олон улсын хурлыг, симпозиум хурлыг хийхээр төлөвлөж байна. Энд бол дэлхийн одоо маш олон ардчилал төгссөн орнуудаас урилга явуулж зочдоо урьсан байгаа. За мөн одоо IDU гэдэг олон улсын одоо ардчилсан холбооны хурал дээр манай одоо төлөөллүүд мөн саяхан явж оролцоод урилга хүргээд
тэнд энэ хурлыг Монголд нэг хурлыг зохион байгуулах юм одоо тохироонд хүрээд 5 одоо шийдэд ирсэн байна. Тийм энэ бол тусдаа бид хийлгчээд одоо нийлүүлэх цаг үе мэдээлэлтэй холбоотой асуулт хөдөлгөөн сургуулиуд байх юм уу? Шишин шүтлэг дандаа юм видео контент нэг гişгчнэр одоо менежерүүдэд зориулсан нэг өдрийн нэмэлт модулт ийм сургалтыг зохион байгуулах. Сургалтын багц боловсруулж байна. Нийтдээ одоо 8 баг ажиллаж байна. Нийт багийн гишүүдийн тоо одоо 14, ажиллаж байгаа баг нь одоо жижиг багуудаар одоо 8 баг. Хамгийн ихнийх нь өдөртөр. Тэгээд тэр сүүлийн дүгнэлт хэсэг хоёр одоо үндсэндээ одоо энэ сургалтын эхлээд төгсгөл хоёр одоо бүгдийг нийлүүлээд батж байгаа гэсэн нь. Гаачир нөгөө юунууд чи ямар юм байна? Сургалтын гарын авдаг материал. Одоо энэ чинь дараа агуулга тодорхойлох ажлуудыг яг бүтэн хийж дуусна. Гэхдээ энэ ингээд 3 үндсэн бодлогууд манай акцны үйлчлэгчид нэг суур зарчим болон бодлого ярьсан байгаа шүү дээ. Тэгэхээр суур зарчмуудын хүрээнд ямар яг төрхөө ойлголтууд хүмүүс яг гүйцэд ойлгох хэрэгтэй. Тэрийг ойлгохгүй бодлого руу яваад очих нь яах юм гэдэг дээр хоёрдугаар намаас гэсэн гол дарах сургалт юу гэхээр лекцийн болон ийм сурганы хэлбэрт байхгүй гэж сүүлийн хугацаанд тайлсан. Тэгэхээр тэр бол интерактив буюу шинэ тогтоцтой бүх хүмүүс оролцоотой явуулах зөв сургалтын материалууд бэлтгэж байгаа. Нэг л юм ерөөсө санаа зовоод байгаа нэг юм болохоор саяны комик маягаар нэг тайлбарлана. Хоёрдугаар нөгөө яг энгийн хүнд ойлгохдохоор маш товч тодорхой мессежнүүд л тэрэн дээр л чи тэр гарцсан. Ямар юм видео юм уу комик юм уу? Комикс. Окей, тэгвэл санаа нэг л байна шүү дээ. Комикс. Одоо энэ ер нь одоо 2-7 хоногийн дараа дуусчин зохиол нь гарцсан. Байгууллага улс орон хөгжих бас нэг үндсэн судалгаа шинжилгээтэй байх хэрэгтэй гэдэг асуудал яригдж байдаг. Саяны энэ хуралдаан дээр бас сая нэлээд олон судалгааны асуудлууд яригдж байгаа шиг байна. Тэгэхээр намын хувьд ямар асуудалд илүү түлхүү анхаарлаа хандуулж судалгаа шинжилгээтэй хийж байгаа ямар ажлууд байна вэ? Нэг таамгаар юм уу одоо цэжний бангаар биш тийм ээ. Шууд судалгаа аваад иргэдэд, гишүүдэд улс оронд ямар одоо асуудлууд тулгамдж байна гэдгийг судалгаан дээр үндэслэж хийдэг болж байгаа. За тэгээд ер нь бол ойрын үед авсан одоо энэ судалгаануудын дүнгээс ингээд харахад бол нийт одоо иргэдийн маань дунд одоо ядуурлын төвшин өсөж байна. Инфляц өндөр байна. За дээрэс нь иргэдийн амжиргаа сайжрахгүй байна. Тэгэхээр энэ асуудалд бол бид нар нэлээд одоо анхаарлаа хандуулах ёстой. За мөн одоо Монгол улсын хувьд бол хэдийгээр ирэх барьж байгаа хүмүүс маань эдийн засаг өсөж байна, өсөлттэй байна гэд яриад байгаа боловч яг энэ иргэдийн одоо гэрт орохгүй байна. Гар дээр нь одоо бараа бүтээгдэхүүн одоо орлогын нэмэгдэл болж орж ирэхгүй байна гэсэн асуудлууд байна. За манай намын гишүүдийн хувьд бол бас нэлээд одоо намынхаа үйл ажиллагааг шинжлэх тал дээр бол маш олон саналууд хэлж байна. Өөрөөр хэлбэл бид нар энэ бодлогын асуудал дээр нэлээд одоо анхаарал хандуулж ажиллаач. Нэлээд зэгцтэй ийм бодлогыг боловсруулж түүнийг сонгуулийн мөрийн хөтөлбөрлөө оруулаад тэгээд эргээд энэ улс орны хөгжлийн одоо стратеги төлөвлөгөө болгож ажиллаач гэсэн ийм саналууд ирж байгаа. Тэгэхээр үүнээс хойш гарсан намын одоо бүхэл явуулах ажлууд бол судалгаан дээр үндэслэж явагдана гэдгийг бас хэлье. Таран сайхан орж байна. Сайхан орж байна. Таран сайхан орж байна. За нутаг орноор хавж. Сайхан.
Монгол цагаан урах нь. Бодоогүй одоо засгуул хэцүү. Харин тийм. Навьят сайхан урдж байна. За ажил үйдэн тавлаг. Өндөр сайн байна. Би тикет анги байна та. Давгүй дээ. За. За яаж явна дүгрэх? Би нэг хэдэн ном бичсэн юм байна. Бичиж орчуулж. Таны нэг алдартай номнууд. Алдартай номнууд. За давах. Тархан сайхан урдж байна уу? Сайхан урдж байна. За. Би тинкэд ангисан. Сайхан байна. Чиний ажил төрөл сайн уу? Йоо сайн байна. Энэ хавьд гэр явж ирсэн чи хари юу юу. Аваа нүгс байна гэж. Хараад ирсэн юм. Харин та тэр чи ойр таараагүй. Морь малны ажилтал. Морин дээр. Уралдаанд бэлтгэл. Сайн байна. Сайн байна. За тэгэл байна. За морд хэр хөдөлгөөн хөл хөнгөн байна. Яахан бас юу яаж вэ? Хөнгөрөх мэйхтэй бай. За. Энэ өнгөрсөн хаварч одоо баг уралдаангүй шүү боллоо шүү. Харин тийм ээ. Уямар чаа. Уямар тэнд очсон. Тийшээ жүчээ мчээ бариад тэнд очсон. Чи нэг овоо холоод захтай юу л багтаа ирэх. Тий. Нөгөө холоод шүдлээ гэтлээ. Тий, шүдлэн улсад. Тий, шүдлэн улсад 3-аар давхсан. Одоо хэд настай? Одоо тэр чин 7-тай азраг. Оо за. Тий, одоо гүү хураагаад энэ жил өнжөнө. За. Ирэх жил ойн. За. Тий, энэ жил одоо гүү айхтар үе шуулж байгаа юм да. 7 настай гэдэг чинь хүнээр бол 25-ны жил орж байгаа. Харин тий, жил орж байгаа тэр хинжээж байгаа. Тий, сайн байна. А би нэг энд нэг хуралтай. Тэр хурал руу нэг орчиход гараад бай. Би нэг онтооч ганцаараа суух юм. Гээ одоо тэгээд би удахгүй. За тэгчгээ гараад. Тэгээд. Манай тоо ер нь тийм эр хүний сайхан жодогтой л дээ. Сайхан бас годлоо айлдгүй. Их тоглог сайхан. Бас төрийн хүний их ноён нуруутай. Би бас боддгийм аа сайхан одоо амьдч чадчихва. Энэ сайхан залуучууд бас сайхан морь уйж холдуулах. Энэ Монгол үндэстнийхээ нэг том соёлыг хойд үеийн төвчээлэн үлдээх гэдэг том хувь нэмэр болж байгаа. Ийм их осод байдаг байхгүй юу? Улсын улсууд яас юу яадаг л бах хийх ажил босоод борлуулдаг. Тийм биш. Өнөөдөр бидний энэ дэлхийн талыг эзэлсэн гэдэг түүхчийн мөртэй холбоотой. Тэгээ би морьд их орсон энэ улсууд залуусууд их дэмжих дуртай. Ийм их сайхан зөв юм хийж ойлгодог. Тэгээ манай Монголын морьсоо тоёстой боны дэвтэргүй. Ийхүүгээ сайхан бас морь юм ажирхан заваар хэцүүлдэ. Тийм улс төр ч юм бас цаг зав нь хэцүү л ахал та тий. Бас нэг ганц нэг чөлөөт асуулт асууя гэж бодоод явсан нэг тийм боломж юусоо олдохгүй л байлаа л да. Тийм тэгэхээр өнөөдөр нэг уулзалт болж байгаа юм байна. Энэ уулзалт ямар очтой? Ер нь чөлөөт цагаа яаж өнгөрөөдөг вэ? За 1989 онд 10 жилийн сургууль төгссөн. Тэгээд 10 төгсөөд хангаах ухааны сургуульд конкурс өгөөд тэгээд тэнд одоо тэнцээд Чех улсад хангаах ухааны сургуульд орох хуваар аваад тэгээд тэнд очиж суралцсан. За тэгээд тэрнээс хойш 30 жил өнгөрсөн байна. Тэгээд манай 89 онд тэр Чех улсад тэр үед нөгөө гадаадд оюутнуудыг сургадаг байсан. Тэгээд манай 1 жил очисон хүмүүс жилийнхэн гэд ярьдаг. Тэгээд тэр жилийнхэн маань 30 жилийнхаа хойд дээр энэ Чех төгсөгчдийнхаа дунд бильярдны тэмцээн. За тэгээд мөн одоо намар бас нэг намрын уулзалтыг зохион байгуулдаг. Тэгээд өнөөдөр энэ бильярдын тэмцээнийг манай жилийнхэн бид нар хамтраад зохион байгуулж байгаа. Тэгээд энэ одоо арга хэмжээнд бид нар ирээд байна. Тэгээд тэр үед одоо 89 он гэхээр яг Монгол төрөлсөн арчилсан хувьсгалтай Чацуу арчилсан хувьсгал бол Чех, Словак улсууд өрнөсөн төрч зэрэгэлтэй тэр Унгар, Герман улсуудад өрнөсөн. Тэгэхээр энэ арчилсан хувьсгалууд бол яг бидний нүдэн дээр болж өнгөрсөн. Тэгэхээр
тэнд сурч исэн ардчлалын хувьсгалын 30 жил манай төгсгчдийн 30 жил гэдэг ингээд том арга хэмжээнүүд өнөөдөр давхцаад энэ Чехэд төгссөн манай ах нар ингээд бүгд төрөлцсөн ирээд энэ бильярдын тэмцээний зохион байгуулж байгаа. Тэгээд бид нар зохион байгуулагч гэдэг утгаараа бас өнөөдөр энд оролцож байгаа. Тэгээд тэр болгон бас ийм чөлөө цаг зав гардаггүй. Тэгэхээр өнөөдөр ирэхээс байгаа. Ягаад гэвэл маш олон хүн ирсэн. Манайх зохион байгуулж байгаа учраас тэгээд цаг зав гаргаад ирж байгаа юм. Та өөрөө ер нь бильярд тоглодог уу? Бидний хувьд бол бильярд муухан тоглоно. За тэгээд чөлөө цаг бол яг нэг баг гардаг. Тэгээд бас хөдөө явах морь мал руугаа ч хүртэл явах бас зав гардаггүй. Тэгээд өнөөдрийн энэ арга хэмжээ үнэхээр халуун дулаан уур амьсгалтай удаан хугацаанд уулзаагүй Чех, Словак гэдэг тэр одоо бол хоёр улс болсон. Энэ улсад сурчаас ах нартайгаа уулзаад үнэхээр сэтгэл хөдлөө сайхан байна. Уранга аймгийнхаа ардчилсан намын дарга Алтан гэрэл дарга. За Уранга аймгээс сонгогдсон улс төрийн зөвлөлийн гишүүн Асаа арга нартайгаа бас энэ аймгийн намын одоо ажил байдлын тухай за тэгээ бас аймагт Уранга аймагт хэрэгжүүлж байгаа шинэ Уранга төслийн талаар бас нэг ярилцъя гэдэг ингээд ирсэн юм аа. Тэгээд Алтан гэрэл дарга бас Уранга аймгийнхаа намын ажлууд хэр явж байна. Уранга аймгийн нам онгорсноос хойш нэлээд идэвхтэй ажиллаж байна. Тэгээд хамгийн их тусал дэмжиж байгаа артал болж байгаа юм бол манай улс төрийн зөвлөлийн гишүүн Хаврамаас сууж байна. Тэгээд яг одоо бол хамгийн гол нь нөгөө их гоё сайхан хий ярихаас илүү бодлого хөтөлбөрөөс уртчлах хүмүүс яг ахуй амьдрал тулгамцсан асуудлуудыг яаж шийдвэрлэх вэ гэдэг. Уранга аймгийн хувьд бол олон жил нэг намын ноёрхолд байсан. Тэгээд үндсэндээ төрийн албан хаагч нар цүнх барьсан хүмүүс, нам дагсан хүмүүс, олонний нүдэн дээр бизнес эрхлэгчдээс хамаагүй урд хүлжид дэвжсэн. Тендер юмнууд нь дандаа булхаал өөртөө болдог. Тэгээд нэг юм төсвийн хөрөнгө оруулалт нэртэй нэг олон тэрбум төгрөг тавьж байгаа. Тэрийг хэдэн компаниуд оруулаад одоо жишээлбэл манай иргэдийн урлын төв нэгдлэгч нөхрийн компани 7-д орчоо тендер авцсан шүү дээ. 7 ч шүдэг нэлгээр. Тэгээд тэрийг юм барьчаа сүүлд нь гişүүд нэр туу цайжилдаг нэг юм байдал үүсчихдээ. Олонний шудраг шинтэй тэмцэнэ гэл. Тэгээд мэдээж тийм намын өдөрт мэн ажил юм чинь. Тэгэл баяр ёслолтой зөндөл байна дөө. Ажил бол өрнөд явж л байна. Сүүлд бол одоо Уранга аймагт жижиг дундын сангаас зээл авсан зөндөө хүмүүс байгаа. Эднэрийг эсэргүүцсэн Урангаачдын уур хилэн өндөр байгаа. Тэгээ бас олоолаа энэ эсрэг нь жагсаал энэ хийсэн. Үргэлжлүүл тэмцэнэ гэсэн нэг иймэрхүү байдалтай л байна даа. Сая тэгээ хамгийн сүүлд яваад уртлын сумдуудаараа яваад руу тий. За гол нь миний хувьд юу вэ гэвэл зүгээр газар үжигтэй гол нь биш. Ер нь яаж амьдрах вэ тий? Яаж нутгийн зам болон энэ яаж одоо энэ малчд төрсөн төрийн албан хаагч нар төрсөн сумуудлууд нь ер нь яаж юмд ханддаг гэдгийг л жоохон тандаж явлаа. Санаа төрсөн зүйл байна. Санаа төрөөгүй зүйл бас байна. Хүн болгон одоо хөдөө нутагт одоо юу гэдэг ажил амьдрал нээдрээ гэдэг бид нар хотынхан болон бид бүгдээр ерөөсөө энэ Улаанбаатарт амьдарч байгаа хүмүүс энэ хөдөөний амьдрал гэдгийг ерөөсөө хайцсан юм байна. Миний хувьд бодож байгаа. За нэг жоохон төснөөс хэрэгжүүлдэг нэг төсвийн жоохон юм өгдөг. Тэгээд нэг тийм аар цаар зүйлээр ингэж аргалсан тиймэрхүү бодлого явд юм байна. Иймэрхүү асуудал төр яаж миний зүгээс одоо тусламж шинэ Уранга төслийн хүрээнд яаж одоо гарааны бизнесүүдийг дэмжих гэсэн ийм чиг хандлагуудыг ерөөсөө тандаад ирсэн юм байна. Тэгээ боломж байна л да. Хүн ингээд бас боломжгүй хүмүүс байна шүү дээ. Тэгэхдээ боломжийг нээдлэн гаргаж өгдөг гаргалгаа ярьдаг. Иймэрхүү юм жижиг дундын бизнесмэнүүдийг дэмжих ёстой байна гэдэг дээр л ойлголттой гэж ирлээ. Мэдээж нутаг орон одоо хаврын сайхан цагаараа одоо удахгүй сууцаагаа идэх гээл үсний одоо шинэ оны үзүүр одоо цагаан туяаттай байна. Сая энэ үеэр шинэ Уранга төслийн зүгээс нэлээд олон хүмүүс сагуулжилт болгосон. Зарим нь бол тийм ярьж байгаа. Тэгээ одоо уучлаарай би одоо ардын намын гişүү шүү. Тэг хэлж байгаа юм л үгүй шинэ Уранга төсөл яваад аль нам ч хамаа баг. Хөдөлмөрлөөч тий. Ингээд нэг ямар намаар нь хялаадгүй хөдөлмөр хийснийг дэмждэг. Ийм л юмны төлөө энэ төслийг нь яваад байна. Бид нар яваад байна тайлбарлал.
тэр хүн Улаанбааны цэгэрийн хамаг олон тэр сумын орнууд хөгжил авчраасаа гэж хүсэж байгаа. Тэгж л одоо шинэ урангаар төслийн гол цөм тэгж яваад байгаа. За тэр мэдээлэл өгсөн ол зомог дүүрэн хэлсэн байна. Тэгээ цаашдынх нь ажилд бас өндөр амжилт хүсье. Ши олон одоо сайхан арга хэмжээ авч хэрэгжүүлээрэй гэж хэлээ. За Завгүй өдөр нэвтрүүлгийн маань сурвалжлага одоо 22 цагт өндөрлж байна. Тэгэхээр таны ажил бол өнөөдөр бол нэлээд шахуу хөтөлбөр төлөвлөгөөтэй юм олон уулзалт төлөвлөгөө давхцсан юм өдөр байлаа. Тэгэхээр бид нар бас үзэгчдэд энэ намын барьж байгаа бодлого чиглэл, за намаас хэрэгжүүлж байгаа бодлого үйл ажиллагааны талаар маш олон мэдээллийг, мессежүүдийг өгч чадсан байх гэж би бодож байна. Тэгээд нэвтрүүлгийнхаа төгсгөлд бас би танаас арчлалт одоо саад болж байгаа арчлалыг дайсан та бас юу гэж харж байна? Энэ асуултыг бол асуухгүй өнгөрч болмооргүй санагдаад байна л да. За тэгээд өнөөдөр нэг өдөр бас бидэнтэй хамт өнгөрүүлээ. Тэгээд бидний хувьд бол ер нь л нэгд өдөр бол арай илүү байдаг. За бос өдрүүдэд ер нь л тэгээд ачаал ихтэй байдаг доо. Тэгээд маш их одоо ажил гишүүдийн асуудал ингээд зөндөө ажлууд байдаг. За тэгээд би энэ Монголд за арчилсан нам, за удирдлага энэ төр гэхээсээ илүү бид нар өөрсдөө ярихаасаа илүү Монгол гэдэг энэ сайхан улсад маань одоо бий болсон арчил гэдэг энэ тогтолцоо үеийн үед бас байгаасаа бидний үр хүүхдүүдэд хүртлийн тогтолцоо байгаасаа гэж ингэж бодож хүсч мөрөөддөг. За арчилт бол үнэхээр одоо сорилт тулгарч байгаа. Тэгэхээр энэ сорилт бол эрх баригчдын зүгээс сөрөг одоо бидний одоо өрсөлдөгч намын зүгээс биднийг харлуулах юм ажиллагаа маш их явдаг. За энийг бол яг бай бид нар тийсээ даваад гарна. За хамгийн гол нь энэ монголчууд маань өөрсдөө ойлгож энэ арчлаа ойлгож дэмжиж тэтгэж яваасаа л гэж хүсэж байна. За арчлын дайсан бол худлаа амлсан одоо попорсон ийм одоо улс төр хийдэг популизм бол арчлын нэг номерын дайсан шүү гэдгийг бас хэлье. За Венесуэл гэдэг улсын талаар та хүн бүгдээрээ мэднэ. Монгол улс бас хэрвээ энэ буруу замаар популизмын гар хит автаад ингэж явах юм бол дараагийн Азийн Венесуэл болоход ойрхон байна. Арчилгүй юм улс болоход ойрхон байгаа шүү. Тэгэхээр миний ард түмэн бас энэ арчил гээд бурхнаас биднэрт өгсөн энэ сайхан одоо зүйлийг тэтгэж хайрлаж одоо ташуурдаж зөв залж яваасаа л гэж хүсэж байна. За баярлалаа таны ажил. За баярлалаа. Амжилт хүсье. Та бүхний ажил баярлалаа. Завгүй өдөр нэвтрүүлэг 9 цагт эхэлсэн бол одоо бид нар 22 цагт нэвтрүүлгээ өндөрлж байна. Тэгэхээр Арчсан намын ерөнхий нарийн бичгийн дарга Тувааны ажлын нэг өдрийг та бүхэндээ сурвалжлан хүргэлээ. Арчсан намын 204 мянган гишүүний хийж хэрэгжүүлж байгаа бодлого үйл ажиллагааны ажиллагааг ерөнхий нарийн бичгийн даргын ажлын нэг өдрөөр зураглан та бүхэндээ хүргэлээ. Бидний нэвтрүүлэгт анхаарлаа хандуулсан танд баярлалаа.